Colpa del whisky o sarà colpa del caffè? Яг уу. Харин одоо яах вэ? Харин яах вэ? Харин яах юм бэлээ? Харин яах вэ? Хөөе. Чи шууд хааш юм бэ? Яах вэ гэхээр өөдөөс яах вэ гэдэг юм. Ямар нэг хариулт хэлээч. Тэгвэл одоо яах вэ? Юу яриад байгаа юм бэ? Энэ машин засварын газар чинь нэг ч машин орж ирж засуулахгүй шүү дээ. Энэ хойд талын Вьетнам засвардаг бүх машинууд явчхаад байх юм. Харин тийм ээ. Адилхан монгол хүмүүс ээж тэ. Тэгээ чи бид хоёрыг харахаар ямар ч засварчин царай байхгүй. Харин ядаж байхад би яг загвар өмсөгч царайтай. Яаж байгаа юм гялгар царайг би. Загвар өмсөгч чи бас. За би ч гэсэнтэй нэг байгууллагын дарга шиг хүн байгаад гарч хэн машинаа засуулах вэ? Хөөе, яг засварчин царай гэж яг ямар царай байна аа? Засварчин царай юу? Энийг хэлдэг шүү дээ. Оо яг юу яг гэж. Үгүй яах вэ? Бид хоёр яриад байж байна. Чамайг энэ машин засварын газрынхаа нүүр царай дүр төрх болгоё гэж яриа байж. Одоо намайг уу энэ засварын газрын нүүр царай болгоно гэж юу? Тийм. Арай хэтэрнэ наач та. Хаанаас нь гарсан Justin Bieber царай байх чи. Үгүй Justin Bieber юу тохиолдов хөөрхий юм чи бас. Яах вэ? Монгол ирээд мяарцсан Justin байгуу зүртэн шүү та нар. Болдоох хайцсан. Э Болдоох цаа чи нэг утсаа авахаа суугаад лээ. Ой, Болдоохыг байхгүй тэр нэгээс яриад байгаа юм байна. Муулъя гэж юу? Хоёр чинь хайшин байхгүй нэгнээ муулт юм уу? Тийм шүү дээ. Ой ой тийм алга болсон. Йоо, яг чи цуг муулах гэж. Ой ой. Тоглосон юм аа. Хөөе, ингэмээр юм. За. Болдоох ганц бий. Манай ээж ганц бий. Энэ хоёрыг хооронд нь танилцуулмаар юм. Наа чи гоё санаа гэж. Нэг үе тэгье. Тэгээ л та. Болдоох яаж ойлгуулах вэ? Яаж хамгийн гол нь ой ирж гэн Болдоох цаан чинь. Яана одоо бас. За дүү нар. Ээ за яас юу болсон? Байхгүй ажил байхгүй. Харин тэгээд байгаа байхгүй. Бүгдээрээ л тэр Вьетнам засварлууд бөөгнөрөөд бужигналтай. Энэ чинь сайхан монгол залуучууд нэг сайхан ахтай нийлээд засварын газар нээчлээ найзуудтай хэлтэй гэж. Сүлжээ маягаар ажиллая л та хэдүүл бас. Юу за юу одоо заа байгаад тахта яадгийг та хоёр одоо. Арайчдын чи би бол өөрийнхөө засварын газрыг нээсэн өдрөөсөө хойш өөрийнхөө таньж мэддэг бүх найз нөхөд бүх хүнд хэлсэн. Зөв. Та хоёрт. Юу яриад байгаа юм бэ? Би бол одоо гурван хүнд хэлчихэд байгаа шүү дээ. За хэн? Та гуравт. Ээ. Ийм л юм яриад наадах чи аа. Ой, за жоохон идэвхтэй байлаа. Ах нь өнөөдөр интернетээр зар байрлуулсан ой. Ой, зар байрлуулж явж байгаад аягүй хөөрхөн сайт татж байгаа бол энэ аппликейшн их гоё аппликейшн байлаа. Энэ их сонио. За би энэ залуугийн зургийг олох ээ сайхан. Зүгээр энэний зургийг. Зүгээр чээж чинь аван зүгээр санаа зовлохгүй. Ээ зөв. Энэ их сонио. Хүнийг ингээд нүцгэн гаргаад байх их сонио. Ямар гоё биетэй. Паа. Янзын биетэй залуу байлаа энэ залуу аа. За энэ залуу энэ саарл самстай ээ. За зүгээр чээж л авна найзан зөө. За янзын биетэй залуу сайн залуу да. Йоо, урлагийн бүтээл гоё байна аа. Яаж аль та гурыг авъя. Үгүй үгүй үгүй. Зүгээр та гурыг яа. За бас нэр юундээ ч хөгжихтэй бас тийм биз дээ. Орлого зарлагагүй, орлогогүй шүү дээ хэдүүд аа. Тийш. За ингээ найзуудтай хэл заяа. Сүлжээ маягаар эхний ээлжинд хэдүүд хамаалга 50% хөнгөлөлтөө засъя. За эсвэл 70 эсвэл 90 95 98 за арайчтай бас жоохгүй бас. За 50% шүү заяа. За. Нэг шинэлэг юм бодож олъё. Яах вэ? Би нэг гоё арга бодож оллоо. Одоо гаднаас хүн машинаа засуулъя гээд ороод ирэхээр нь би шууд Вьетнам засварчин болж жүжиглээд ажил авлаа. За. Хэн чамайг Вьетнам хүн гэж итгэх юм? Үгүй итгэнэ. Одоо итгүүлэхээс өөр арга байхгүй заа юу. Тэгэхгүй бол ажил олдохгүй байх шүү дээ. Ээж би өчигдөр орой гэртээ тэр зурагтаар Вьетнам кино үзэж байгаад ярианых нь аялгыг жоохон сурсан. За сонсъё. 东阳当啊，马上要啊，马上要东阳当东东。 Хүй. Наа чи бараг болоод байгаа юм биш үү? Харин тий би шууд ингээд ярья заа юу. За. Харин та хоёр цаашаагаа очиод гадаад дүр төрхөө Вьетнам хүн шиг болгоодох. Гадаад дүр төрхөө юу? Ой, чи бараг Вьетнам юм биш үү? За зүгээр байгаараа ой. Яах нь вэ? За бас өөрчлөе заа юу. За юм бодож олъё. Ёо байж нэг юм асууя. За здравствуйте гэхээр энэ Вьетнам хэл мөн үү? Йой, наа чин герман. Тэнэгээ энэ чинь Японы герман гэж энэ нараа. Хүү юу яриад байгаа юм бэ? Хоёр балаа минь Итали шүү дээ. Хүү Олгоо. Аа за. Тэр энэ чинь яг Вьетнам засвар гэсэн хаягтай газар байсан байхгүй юу? Тийм үү? Бүшээ Вьетнамд айгуу сайн янздаг гэсэн. Аа сайн байна уу? Энэ тийг Вьетнам засварын газар байдаг гэсэн хаана хэдэм болоо? Мама这个了，买了要，这么来要。 Өө яана чи Вьетнамгүй юм уу? Вьетнам хүн байна. Бас монголоор ярьдаг юм уу? Би монголоор жоохон ярина. Өө яана. бид тэр машинаа засуулах гэсэн юм аа? Чамаас өөр хүн байгаа юу? Байгаа. Дуудчих. Манай Вьетнамчууд сайн засна. Тийм үү? Аа за. Тэр ирж байна. Ага Аа? Юу аа яриач. А хуа ши ши чүди чүди темпло хуанчү. Юу вэ? Ямар сонин хятад шиг яриад байгаа юм бэ наадах чинь? Энэ Хятад Вьетнамын эрлээ. Аа. Хүү тэр цаад талын тэр жижигхэн тэр өстө яг цэвэр цэсний Вьетнам байхаа. Харин тий. Хөөх юм бэ. Ой. Хай. Сакрамакатакамакаратэ костюм кастрюли Сочигийн Олимпи. Хүүе, тэр цаад талын жижиг нь юу сонин орос аялгаар яриад байгаа юм бэ? Тэр Орос Вьетнамын эрлээ. Аа, тийм байхаа дараа чи кастрюль гэсэн. Хүү чи өстө монголоор аягүй хөөх ярих юм аа. О би Монгол Вьетнамын эрлээ. Яана Орос Монгол хятад ирлээ. Ямар сонин ирлээ юм бэ? За хэдүүлээ үнээсээ тохирч. 500 мянга. 200 яаж юм? Өө. Ээжээ ямар аймар юм бэ? Монголоор өө гэсэн үү? Тийм Монгол өө Вьетнам өө адилхан штэ. Тийм үү. За машин аваад ирээ за юу. За. Ястаа дажгүй газар байна. Тэгээд машин оруулж ирээд энэ ч тавиад бид нар засан сайн заснаа за юу. Угаасаа мэдчихэж байгаа шүү дээ энд оруулж ирэх чинь. Хөө юу болдог шүү дээ. За. Хүш за мөнгөний тохирсон байгаа те. За явах юм байна за. Stickers. Вьетнам Вьетнам. Ямана тамалам. Mapatala kalama. Абадere дема гатема. Yamala lama. Ямана де гатема. Yamatalema. Kilaga makadakal ну богати цайси маша мишара. За битгий маяглацгаа. Бид хоёр Вьетнамд сурдаг оюутнууд байна. Е. Е. Онгоо. Э, наад хоёр ч бол Монгол штэ, би бол цэвэр Вьетнам штэ. За Монголоо Монгол. За уучлаарай найзуудаа. Ажил олдохгүй болохоор ийм арга хэрэгэлсэн юм аа. Машинаа засуулчих л та. Үгүй анхнаасаа үнэнгээ хэлсэн бол болох байсан за юу явъя. Тийм штэ явъя. Ямана такаламана. Ээжээ. Мапатала Тала Сингапур. А Монгол Монгол Монгол. Баригдцоо. Хэлээч хичнээн Вьетнамаар яриулт юм бэ. Юу гэдээсэн бэ? Юу хэвтэй юу гэдэг хэд хэд орны нэр хэллээ. Тайлан 5 Сингапур Малайз гэж баригдлаа шүү дээ. Өөр яах вэ? Та чагаагүй сүрэл бүр но погоди заяц Маша Маша Миша гэсэн шүү дээ. Оросоор яриад шүү дээ чи чөөш. Чадахгүй байна. Харин тийм ээ. Юу ингэ хэдүүлээ нэг сайхан хоёр өдөр сайхан амраад эрч хүчтэй эргээд зүглээ. А? Амрах уу? Амар эсвэл 20 хоног амрах юм уу? 2 сар амрах юм уу? Аа? Хойд нас хүртэл амрах. За. За. Сайхан амраад тэгээ эргээд зүглээ. За амрая! Дүүнер амрая. Болтохоо. Юу? Нэгэнт амарж байгаа юм бол би танд аль дээрээс хойш хэлээдсэн шүү дээ. Юу гэж? Манай ээжтэй очиод танилцчих гээд. Энэ байнга Нээрээ Болдоо. Тэгээ танилцсан. Уг нь ээж нь ганц үе, би ганц үе. Тэгтээ дими дими. Ер нь тэгээ таалагдаа ч юу үгүй ч юу. Үгүй ээ, таалагдана. Таалагдalгүй дээ. Манай ээжид бусдын адил сахалтай ч юм уу, баргил бүдүүн хоолойтой ч юм уу, тийм л эр хүн таалагдана. Үгүй тэгээд надад баргил бүдүүн хоолой байхгүй, сахал байхгүй. Э ер нь дими. Машинаа ганцаараа Ээ, Болдоо ингэ. Сүрэл бид хоёр таны гадаад дүр төрхийг өөрчилье. Та тэгээд оч таа. Оо яг. Та нар ажилгүй хүмүүс ахаараа одоо. Ээж ээж. Ээж. Ой. Юу гэвэ миний хүү? Хээ миний хүү ч одоо гэр орноо цэвэрлээ сайхан болгочих. Үгүй энэ ширээн дээр одоо юу гаргаж ирээд тавьчаа чи? Дарс. Дарсаар яах нь вэ? Өнөөдөр манай ажлын Болдоо ах манад ирнэ. Үгүй тэгээ хоол цай бэлдсэн юм уу чи хоёр? Бэлдсэн бүх юм бэлэн. За. Энэ чинь харин тэр Болдоо ахын орж ирэхээр нэг баярлсан талархснаа хэлнэ аа. Миний хүүгийн ажил мэргэжилд нь тус болдог сайн хүн гээд дуулдаад байгаа. Тэгээд ээж Болдоо ахыг ирэхээр та нэг сайн хараад авахгүй юу? Танд таалагдаач юу, гүүч юу? За одоо тэгээ ижи тэгээ дими балаа юм яриад унтъя хой. Хөөе ээж би танд гоё арга зааж өгье. Хэрвээ Болдоо ах ирээд танд таалагдахгүй бол та шууд татаал уначих. Тэгэл яана ээжийн би мудлаа та дараа эргээл хөөгөөд явуулчих. Юу ярьж байгаа юм бэ чи одоо? Гэр орондоо зочин урьчхаад урьсан зочныхоо царай зүсийг хараад таалагдахгүй байна гээд тасад сарвайгаад унах юм болж гинүү. Яаж тэгж болдгийг чинь? Харин баярлсан талархснаа хэлээд хоол цайгаар дайлаад хүүгийг минь харж хандаж байгаарай гэж ээжийг захина. Гэхдээ харин Болдоо ах чинь ээжийг нь хараад татаа уначих үү дээ. Юу гэж дээжээ? Та битгий санаа зов. Би таны гадаад дүр төрхийг тэр чигээр чинь өөрчлөх гээд гаднаас стилист захиалсан. Ээжийн одоо өөрчлөгдөхөөсөө өнгөрсөө. Ямар юмны чинь өөр болох юм Ээж буудсан шүү дээ. Орхоо. Онгоцоо. Сайн байцгаана уу? Сайн байна уу? Энэ ч одоо нөгөө Болдоо ах чинь үү? Гүү юу гэж? Йоо, ээжийн бүр сая жинхэнээсээ татаа унтсангүй шүү. Стилист захиалсан. Аа тэгсэн. Тэгэлгүй яах вэ? Гоо сайхан гэдэг ертөнцийг аврах багаж юм. Сайн байна уу миний төө? Оо сайн байна уу? Энэ хүн үү? Аа тийм. Алив танаашаа нэг хар даа. Ха миний төө. Танай эмээ чинь зас лавхаасаа өнгөрсөн хүн байна даа. Ой манай ээж. Ээж чи юм уу? Хөө өрхий. Хөө минь чи одоо нэг эвдэрхийн унаа машин засах гэж байгаа хүн шиг л ярьж байгаа шиг те. Засал авахаасаа өнгөрсөн байна ч гэж байгаа шиг. Үгүй дээ. Таныг би төрсөн хүү чинь танигдахын аргагүй. Шал өөр болох болно. Юу ярьж байгаа юм бэ хүүхэ? Үгүй ч төрсөн хүүхэдтэй танигдахаа байчвал амьд яваад юугаа хийх вэ? Үгүй ээ, таныг би залуу сайхан гоо үзэсгэлэнтэй болгох болно. Тийш орно уу? Эх чинь одоо тийм болохоосоо өнгөрсөө хүү минь өнгөрсөн. За ээж Бололгүй яах вэ? Та над шиг ийм залуу сайхан гоо үзэсгэлэнтэй болох болно. Ээ базар байна. Чам шиг болоод юугаа хийх вэ хүү минь? Зүгээр мөрөөрөө байж байсан дээ. За ээж хамт явчих та. Чи ч одоо юу сэдээд байгаа юм бэ? Зүгээр энэ байгаагаараа нэг хүнтэй уулзаж болдгоо юм уу ч одоо? За тийш орно уу? Заавал нэг өөр болох нь гээд ямар юмдаа өөр болдгийг чинь одоо. Удахгүй миний дөө. За одоо бодоо хийчихвэл. Орох уу Болдоо ах нь байна. Өө Болдоо ах онгорхой. Яа! Ээж нь байна. Байхгүй. Йоо, за болоо ээж нь байхгүй. Йоо, хичнээн би өөр гайгүй байгаа ах нь аа. Ёстой гоё. Нөгөө хоёр чинь бүр янзлаад ахыг бүр шал өөр болгоо аяллаа. За, ямар ч байсан тэгэд ээж нь байхгүй дээр би ч одоо их дажгүй байгаа ах нь. Харин наад малгай чинь яагаа вэ? Харин сая автобусанд суугаа явж байгаа хүмүүс орж ир сандал булаацалтай дээрээ суугаад балаа юм шиг байна. Халаа зарагдаад за дажгүй дажгүй. Ах нь энэнээс нэг татъя. Ах нь зүрх муутай айгууд ээж чараад пад гээд унаж магадгүй шүү аа. Энэ мө зүрх дасалтай шүү дээ бас аа. За. Юу яа заяа. Ер нь ээжтэй чинь нэг удаан юм ярих. Би ч ер нь эмэгтэй хүний нүд рүү хараагүй удаж штэ бас аа. Анх их баригч нүдийг харсан тэрнээс хойш хараагүй шүү дээ би чи. За яа. Хөгжим тавь. Зүгээр хөгжмөө сайхан юм яриад нэг сайхан бүжиглээ. Нэг сайхан дурсамжтай аа. Тэгж байгаад нэг сайхан дотолсъё заяа. За. Тэгэхгүй бас эвгүй шүү. Орлоо шүү. Энэ биш үстэй. Биш биш. Биш байгаасай. Оо би биш ээ. Биш ээ. Аа, Биш. За биш байгаасай. Сонин тийм тэжээвэр нохой шиг юм ороод ирж. Хав юм уу юу юм? Би тэжээвэр нохой биш. Стилист байна. Стилист уучлаарай. Гоо сайхан нэг угтан авна уу? За. Хүй, та яах вэ? Манай ээж. Оо эхлээд чи өөрийгөө харуулсан. Аа за. Гоо сайхны өмнө сөрдөн мөрөг. Манай ээж. Одоо ээж чинь надад уцдах юм биш үү? Арай гялгараагүй юу яа? Ээж нь дэлхийн ут би хогны ногоо юм уу юу? Ямар гоё юм бэ чи? Ээж Болдоо. Чи ч одоо Болдоо ахыгаа ирсний дараа ээжийгээ дуудаад эвгүй байдалд уулзах юм даа. Сайн байна уу? Танд чинь сахал ус их сайхан зохидог юм байна шүү дээ. Баярлалаа. Ямар сайхан дуу хоолойтой юм бэ? Хүмүүс тэгээд байд юм аа. Ийм сайхан дуу хоолойг энэ гэрт сонсолгүй удсан байх шүү. Танд их баярлж байгаа шүү. Хүү маань таны тухай байнга л ярьдаг юм. Их сайн хүн байгаамаа гэж ажил мэргэжилд нь тус болдог гэсэн. Би хөгжим тавьж. Үгүй чи хүн дундаж орж ирж байхад хөгжим чарлуулж яах юм бэ хөөе? Аа, сайхан. Сайхан аялга уу. Хоёулаа бүжиглүүл яаж байна? Хамаагүй эсвэл сайхан гоцгоо тэгээ юм яриад. Сайхан. Таны зарим яриа сонсогдоод зарим нь огт дуулдахгүй маа. Нэг тийм хадны царай шиг л ваа ваа гэдэг ах юм. Хөөе ээж хамт бүжиглээч. Энэ хүн чинь өөрөө бүжигт өрчөөл тан руу хараад ваа гэж зогсоод байна шүү дээ. Би аяа сэхэт байна. Тийм ритмлэг аяа байвал аа. Аа, гоё. За, ганцхан албан ирсэн. Зүри зүри. Бас зүрхтэй. ай ай хасуу дүрмэг шүү. Ай ай я я я я я. Хүй та яаж яана хүй? Хүй. Аа, газрын брейк. Орчин үеийн залуусын бүжиг. Босоорой залуу минь. За. Юу наашаа гэдэг байгаа юм бэ? Зүрхэнд ойрхон бүжиг гэдэг байгаа юм уу? За. Хүй, миний хөө. Миний хөө. Болдоо чи яаж вэ? Саяхан зүг зүгээр бүжиглж байгаа шиг байсан. Та нарын бүжиглэдэг өнөр газрын брейк мрейк хийгээл ичийн ч гэсэн далж байгаа босоороо гэдээ эдг нь юу вэ? Чи арай намайг хараад татаа унтаж байгаа юм биш үстэй. Нөгөө хурцтана гэдэг нь энэ юм биш үү? Юу тийм их өөх тостой хоол идсэн юм уу? Хээ ядаж энгэр замын цадгаалсан салхи самир оруулъя та. Чи хамаг үеэ бариа чивчэртлэн товчилсан байж тээ хөөе. Юу гэсэн юу вэ энэ ч одоо? Сайхан цагаан цамцтай залуу яваад харагдаад байсан. Энгэр зугалсан явж штэ. Хээ. Нөгөө цэцэрлэгийн хүүхдүүдийн хоолоо асгахаас сэргийлээд зүүдэг цээжилчиг юм угалцсан. Өө одоо эндээс нэг сайхан цагаан цамцны хамцуу цухугаалгаа юм. Та нарын ярьдгаар босгосон машин байна гэдэг шиг босгосон хүн байна уу? Гайгүй баха. Ой, наад дээр нь битгий. Юу гэсэн үг юм бэ? Ингэж сэргээхгүй болохгүй юу вэ? Үгүй ч нэг замаа асг нь ховхроод ирлээ гэдэг шиг юм болж байна юу вэ? Яа, за. За болорсон шүү. Байхгүй зүгээр. Нөгөө мө зүрх чинь тасалдаад унтаа болсон байна. Юу вэ? Ахдаа нэг халуун юм хийгээд. Өө ээж нь айлгч юу яаж юу? Өө Таны би яаж юм зүгээр үү? Зүгээр. Уучлаарай. Өөрөө чинь жоохон сандрах. Өө хөөх энийг мэдсэн үү те. Энэ саван бохон тэмдэглэлтэй. Аргагүй аргагүй. Засварын газрын та нар ч одоо байнга л гар хуруунд тос мас дөрвөлдөг хон хамгийн түрүүнд л бохирдсон. Харин тийм. Яана энэ нэг юм ингэж гуужаад их хүнтэй гараад ирсэн шүү дээ. Юу гуйж явах уу? Намардаа ингээд бөөнөр унчтیں. За за. Энэ хүүхдүүдийн зааж өгч байгаа арга та. Та намайг ойлгоорой. Би ер нь байгаагаараа нэг иймэрхүү л хүн дээ. Зүгээр зүгээр зүгээр. Харин та энэ байгаагаараа их хайртай харагдаж байна. Үгүй таны нөгөө нэг сайхан бүдүүн дуу хоолой яач вэ? Сая энд унаад алга болчих уу? Дөргөлтөө суулгаад. За за байгаа маа л ерөөсөө энэ шүү. Уучлаарай та. Одоо л хүүгийн маань байнга ярьдаг өнөө Болдоо ах нь дүрээрээ зогсож байгаа шиг байна. Тийм ээ. Би ч одоо ер нь ажил засвар үйлчилгээ гэж явсаар байгаад эмэгтэй хүнтэй харьцтай их бүдүүн бараг хүн л дээ. Та намайг ойлгоорой. Би ч гэсэн ялгаа байхгүй. Яалаа гэж та гайхалтай сайхан бүсгүй байна. Өдийн насан дээр өөрийгөө энэ гээ даваа явж байдаг хөгжмийн зэмсгээр бол та бол гитараа гитар. Үгүй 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 үгүй. Ядаа. Харин та чи их сайхан баатар эрийн төрхтэй хүн байж тээ. Ямар юмны баатар эр байх вэ те? Юу яах вэ? Хоёулаа энд байж хаар гадаа агаарт гарвал. Аа нэр гэрт бөхчин байх шиг байна. Гадаа гарч цэвэр агаар амьсгалчаад эргэж орж ирээд та нэг хоол цай идэж уугаарай. Эргэж орж ирээд үү? Тэгэлгүй яах вэ? Та ер нь байнга ирж очоод хоол цай хийлгэж идэж л та. Байнга. Ямар сайхан үг вэ? Юу яа? Ингээ хоёулаа ерөөсөө гадаа хүйтэн байна. Тэрний оронд хоёулаа нэг 40-оос дээш насныхны ордог аятайхан клубт ороод бүжиглүүл яаж байна? Үгүй үгүй. Одоо таныг энэ тэнд ороод татаа унчвал би л босоход дийлэхгүй шүү дээ. Яалаа гэж та миний зүрхийг цэнэглэсэн шүү дээ. Аа? За яах юм бэ? Насан туршдаа хангалттай. За бүжиглээ. Би бүжиглэж чадахгүй.